Өдрийн мэндийн хөтөлбөртэй парламентын зөвлөгч та бүхэн мэдээллийг шууд амжилт үзүүлж байна. За бид яг одоо шийдвэр хүрэлцээ хэрэгжүүлэх төлөх газрын дарга Батэртэнтэй шууд холбогдоод байна. Өдрийн мэндийг танд. Өдрийн мэндийг. За тантай бас цаг үеийн асуудлаар ярилцахаар бид бүхэн залгсан. За тэгэхээр өнөөдөр сошиал орчин дэлгэдэг мэдээллүүд хүрч байна. За таныг одоо шийдвэр хүрэлцээ хэрэгжүүлэх төлөх газрын даргын даргаар ажилтгэх нэ мөн бас одоо Эрдэнэс Тантлагын одоо төлөөлөл удирдах зөвлөлийн даргаар одоо томилогдсон ажиллаж байна. Давхар алд гарч байна гэдгийг мэдээлэл явж байна л да. Энд дээр та тайлбар өгөөч. Эрдэнэс тантлагын компани туузын гишүүн болсон өдрөөл би албан ёсоор хэлсэн шүү дээ. Төрийн албан тушаалтан албан хаагч давхарцсан цалин авдаггүй байяа. Тийм учраас төлөөлөл удирдах зөвлөлийнхөө гишүүний цалин бол одоо хүүхдийн хүчирхийллийн хэсэг би андилнаа гэх тухай хэд мэдэгдэжсэн лээ. А түүний дараах явсан процессыуд нь бол төлөөлөл удирдах зөвлөлийн даргаар сонгогдсон. А өнөөдөр хэвлэл мэдээлэлээр явж байгаа зүйлсээр бол хариулах нэг хэд хэдэн зүйлсүүд байна. Гол нь бол манай өрсөлдөөний тухай хуулийн 9.1 гэдэг заалтыг иш татсан байлээ. Тэгээд тэр өрсөлдөөний тухай хуулийн 9.1 гэдэг заалт бол одоо би бүр уншаад ивэ. Амбуга байдалтай хуулийн этгээдийн удирдлага өрсөлдөгч хуулийн этгээдийн удирдлагын албан тушаалд тавсан ажлыг хориглоно гэдэг заалт байхгүй юу? Энэ нь юу үгүй гэхээр тухайлх юм бол Mobicom корпорацийн захирал Skype компани захирлаар авсран гүйцэтгэж болохгүй гэсэн үг. Хуулийн зам. А эн чинь өөрө юу гэсэн үг вэ гэхээр шудраг өрсөлдөөн хэрэгжлийн төлөө газар бол ямарваа нэг хувийн өмчт юм уу эсвэл бизнесийн зорилгоор ажилладаг байгууллага биш. А Эрдэнэс таван тохой компани бол төрийн өмчт компани тий? Өмчт компани шне. Тэгэхээр бидний хувьд бол нэгдүгээр тийм өрсөлдөөний тухай хуулийн 9.1 гэдэг заалт барьж тайлбарлаж байгаа нь бол хуулийг гойлж одоо тайлбарлаж байна гэж харж байгаа. Хоёрдугаарт бол нийтийн эрх ашиг, хувийн ашиг сонирхолтой холбоотой асуудал үүссэн байлээ л дээ. Тэгээд тэрэн дээр бол одоо нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан зэргээх тухай хууль гэж байдаг. Тус хуулийнхаа дагуу бид нар авилгатаа тэмцэх газар болон бусад газруудад бол одоо өөрсдийнхөө материалыг хөрвүүлээд түүний дагуу болов сонгон шалгуултаа хийгээ явж байгаа. За өнөөдөр Эрдэнэс тавлахаа компани бол төлөөлөл удирдах зөвлөл 11 гишүүнтэй. 4 гишүүн нь бол хараат бус. За 7 гишүүн нь бол төрийн төлөөлөл хэрэгжүүлэгчээс бол 2 төлөөлөл, эрх хэрэгжүүлэгчээс 5 төлөөлөл байдаг. За төрийн өмчлөлт бодлого зохицуулалтын газраас бол төрийн төлөөлөл хэрэгжүүлдэг учраас 2 гишүүн буюу 1 гишүүн нь бол манай Эрдэнэс тавлахаа компани гүйцэтгэх захирал гаан хуйг өөрөө байна. За нөгөөх нь бол төрийн бодлого зохицуулалтын газрын дарга байж байгаа. За төрөөс шууд эрх хэрэгжүүлэгчээр бол уул уурхай хүнд үйлдвэрийн яам байдаг. Эндээс бол 5 төлөөлөл байдаг. Тухайн 5 төлөөлөл дотор хэн байдг вэ гэхээр уул уурхай хүнд үйлдвэрийн яамны төлөөлөл, ашиг томатмал газрын тосны газрын төлөөлөл, мэрэгжлийн хяналтын байгууллага, шударга өрсөлдөөний газар, дээрэс нь бол сангийн яам байдаг. Ийм 5 төлөөлөлөөс бол байдаг. За тэгээ манай шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас бол засгийн газраас томилогддог 3 албан тушаалтан байдаг. Манай хамтын шийдвэр гаргаж ажилладаг ийм байгууллага. Тэгээд засгийн газраас томилогддож ажилладаг 3 албан тушаалтны хувьд бол 1 албан тушаалт нь бол би. А нөгөө 2 албан тушаалт нь бол орон тооны гишүүнгээд 2 гишүүн байдаг. Өдөр тутамдаа байдаг. Ажил дээр ажилладаг. А 6 гишүүн бол орон тооны бус байдлаар байдаг. За тэрэнд хаана хоордог вэ гэхээр Монголын үйлдвэрчний хэвлэл, Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим, сангийн яам гэдэг нэг гихмичлэнгээр ингээд нэг 6 газар байдгийг. Тэгээ бидний гаргаж байгаа шийдвэр бол хамтын ажиллагааны шийдвэр байдаг. А Эрдэнэс таван толготой компанитай холбогддог нэг зүйл бол төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хууль гэж байна. Тухайн хуульны тендер нээхээс 10 хоногийн өмнөх процесстэр бол шудраг өрсөлдөөн хэрэгжлийн төлөө газар хяналтыг тавьдаг. А энэ бол үнэн. А гэхдээ хяналт тавихдаа яаж ажилддаг вэ гэхэд тухайн хуулийн дагуу хин нэгэн этгээдэд зориулсан тендер байна уугүй юу? Тухайн тендерийг багцлах зарлаад байна уугүй юу? Энэ өөрө хууль зөрчиж байгаа бол үүн дээр тухайн тендерийг төтгөлзүүлэх асуудлыг бол шудраг өрсөлдөөн хэрэгжлийн төлөө газраас хийдэг. А үүний дагуу бол одоо би дүнг сайн нөгөө нэг ашиг сонирхлоос урсан сэргийлэхгүй хуулийг хэлсэн шүү дээ. Тухайн хуулийнхаа заалтаараа бид нэр хэрвээ одоо албан тушаалт нь өөртөө нь холбоотой ашиг сонирхлын зөрчил хэрвээ үүсэхээр тийм нөхцөл байдал гарч ирэх юм бол
хуулийнхаа дагуу мэдэгдлээ гаргаад тухайн үйл ажиллагаанд ямар нэг байдлаар оролцохгүй байх юм боломжийг бол гаргачихсан байдаг. Төрийн байгууллагууд дээр ирэх бүхий албан тушаалтан буюу авлигын авлигтай тэмцэх газартаа оршууд холбогддог юм албан тушаалтнууд байдаг. Тухайн албан тушаалтандаа бол миний хувьд бол өдөр өдрөд зөвлөлийн одоо гишүүнээ томилтоосоо ахуулаад ирэх ашигаас бол ангид байна гэдэг юм албан бичгээ бол өгчихсэн байж байгаа. Тэгэхээр энэ дээр нөгөө хоёр юм ярьж байгаа. Нэг нь бол хувийн эрх ашигын асуудал. Нөгөөх нь бол нийтийн эрх ашигын асуудал байна. Миний хувьд бол авлигтай тэмцэх газар дээр мэдээлүүдээ өгөөд хувийн эрх ашиг бол ямарваа нэг хамаар харшлах зүйл байхгүй гэдэг нь тогтогдсон учраас авлигтай тэмцэх газараас бол энэ үнийг төлөөлөлт өдөр зөвлөлд байхад татгалзах зүйлгүй гэсэн зөвшөөрлийг өгч байгаа. Нийтийн эрх ашиг гэдэг нь юу вэ гэхээр би түрүү хэлсэн одоо нөгөө нэг эрх хэрэгжүүлэгч болон төрийн төлөөлөл хэрэгжүүлэгч гэж хоёр янз юм байгаа шүү дээ. Миний хувьд бол эрх хэрэгжүүлэгч буюу эрх хэрэгжүүлэгчээс орж байгаа таван төлөөллийн нэг. Тэгэхээр би тэнд бол хувийн эрх ашиг биш нийтийн эрх ашигын төлөө тэнд одоо эрх хэрэгжүүлэгчээс томилогдож ажиллаж байгаа л хүн гэсэн. Хоёрдоорт бол хуучин засгийн газрын хэрэглэх газрын дэд дарга багта Эрдэнэс Монголын төлөөлөл өдрөх зөвлөлийн дараагаар ажиллаж исэн гэж бичсэн байлээ. Тэгэхээр тухайн үеийн процесс нь бол засгийн газрын хэрэглэх газрын дэд дарга нь Эрдэнэс Монголын гуцын дарга гэдэг ийм албан тушаалтай давхар хавсран гүйцэтгэдэг процесс нь. Өнөөдрийн хувьд бол Эрдэнэс таван толгой компаний хувьд бол 11 төлөөлөл цуглаад үүн дотор ч иргэдийн төлөөлөл буюу одоо хөнтөнгөөс шинж тав хараат бус дөрвөн гишүүн байгаа шүү дээ. Тэр дөрвөн гишүүн үрд оролцоод 11 гишүүн хуралдаа дотроосоо одоо уул уурхай яамны төлөөллийг туузын дараагаар тавих уу, мэрэгжлийн хяналтын байгууллагыг тавих уу, эсвэл ашигт малтмлаасаа тавих уу, төрөөмж бодлого зохицуулалтын газраас тавих уу гэж ярьж байгаа хамтын шийдвэрээрээ шударгуустай иргэжийн төлөө газрын даргаыг одоо төлөөллийн өдөр зөвлөлийн даргаараа томилсон юм л процесс. Тэр бичээд байгаатай яг адил одоо бичээд байгаа шиг төлөөлөл өдөрдөх зүйл бол тэмдэг сонгон шалгуулалтыг бол зарлдаггүй. Ямарваа нэг санхүүгийн бичиг баримтан дээр гарын үсэг бол зурж үүрэг даалгавар бол гарахгүй. Тэгвэл туузын дарга гэдэг чинь бол төлөөлөл өдөрдөх зүйлэл дээр хилцэгдэж байгаа хамтын шийдвэрээр гарсан шийдвэр дээр л гарын үсэг зурж байгаа шүү дээ. Одоо нэг юм бол улсын хурлын дарга бол улсын хурлаар хилцээд 76 гишүүн шийдвэр гаргавал түүнээс гарч байгаа тогтоол дээр гарын үсэг зурдагтай адилхан. Дуудлын дарга гэдэг бол төлөөлөл өдөр зүйлээс гарсан шийдвэр дээр л гарч зурж байгаа. Тэрнээс хойш ямар нэгэн хэмжээний гол зүйл гэсэн үг адилхан. Одоо нөлөөлнө гэдэг чинь бол 11 гишүүн эсрэг байр суурьтай байх тохиолдол зөндөө шүү дээ. Тэрэн дээр бол төлөөлөл өдөр төх зөвлөлийн дарга нь өөрөө төлөөлөл өдөр төх зөвлөлийн гишүүдтэй шууд нөлөөлдөг гэж ингэж харж бол болохгүй шүү дээ. Тийм учраас хөндлөнгийн төлөөлөл буюу хараат бус дөрвөн гишүүнийг төлөөлөл өдөр зөвлөлд оруулж өгч байгаа шүү. Хэрвээ бие биендээ нөлөөлөх процесс үүсэх юм бол хараат бус гишүүчин бол энийгээ зарлаад мэдээлээд одоо тэгээд яг бүрийн эрх нь тэр дөрөв гишүүн бол байгаа. Ийм боломж гардаггүй. Эрх хэрэгжүүлж болон төлөөлөл төрийн төлөөлөл хэрэгжүүлж байгаа одоо төрөөмж бодлого зохицуулалтын газар болон эрх хэрэгжүүлэгч уул уурхай хүнд үйлдвэрийн яамнаас бол тухайн төлөөлөл өдөрдөх зөвлөх уралдахын өмнө тодорхой хэмжээний өдөрдөм чиглэлийг авч ажилладаг. Тэрнээс бол нэг зөрүүд ээдггүй. Тухайн шийдвэрийг гаргахын тулд бол наана маш олон асуудлуудыг асуудалтай байвал хянах, шалгах, үзэх, гарах, хоорондоо ярилцах, газар дээр нь очиж танилцах шаардлагатай тохиолдолд төлөөлөл өдөрдөх зөвлөлийн дэргэдэх дотоод аудитын алба гэж байдаг. Энд бол бүтэн одоо дотоодын болон гадаадад аудиторын шалгалт шүүлгээ өгчихсөн. За дээрэс нь бол эргэцүүлж, хуульч уул уурхайн чиглэлийн нэгжлэлтэй хүмүүс бол энд ажилладаг. Энэ бол давхар хөндлөнгийн хандлт алей талдаа явдаг гэсэн үг. Тэгэхээр яг хуу шудраг хүрсэлтэй хэрэглэгчид төлөх газар за шудраг хүрсэлтийн аль аль тэнцвэртэй байдлыг хадгалж авах шалгалт хял шалгалт хийх байгууллага хэрнээ за төлөөлөө Эрдэнэс тавлахаа компани бат ямар нэгэн тендер заглагдахад за тухайн одоо зарлагдчих байгаа сонгон шалгуулалт дээр шудраг хүрсэлтийн хэрэглэгчид төлөх газар ингээд хял шалгалт хийхэд таны ашиг сонирхлын зөрчил эндээ багдгүй үйлчилж болох юма гэдэг ийм хардлах сэрдлэг бас байгаад байгаа асуудал харагдаад байна. 2020 оны 10 сарын 19-ны өдөр хувьцаа эзэмшигчтэй хурал хийгээ түүнээсээ төрийн төлөөлөл болон хараат бус гишүүдийг бол солисон. За зарим нь бол удирсан. Түүнээс хойш бол одоогийн байдлаар бол Эрдэнэс таван толгой компанитай холбоотой гомдол шидр үйлчлэл шинжилгээ хаалт дээр орж ирээгүй.
манай байгууллагаас бол өнгөрсөн цаг хугацаанд төрийн болон орон нутгийн өмчийн өрөөгөөр бараан ажилд үйлчлэх хэрэгтэй явуулалттай холбоотой хяналт шалгалтыг бол бид нэг чуда хийгээгүй. Ирж байгаа гомдлыг үзээд хараад хянаад түүн дээр бол шууд албан тоотоороо хууль зөрчсөн байна уу, зөрчөөгүй байна уу гэдгийг л шууд явуулчихдаг. Тэрнээсээ газар дээр нь очиод шууд хяналт шалгалтыг хийгээд байдаг процесс бол биш. Яг энэ төрийн болон орон нутгийн өмчийн өрөөгөөр бараан ажилд үйлчлэх хэрэгтэй авах тухай хуулиараа. Мэргэжлийн амбалтын байгууллага бол илүү газар дээр нэвч ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр нөгөө 55.3 гэдэг дээр та нэг тэр үндэслэлийг бол харсан баг тий. Тэр нөгөө төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа үйлчлэхээ худалдаа авах хуулийг ноцтой зөрчсөн гэж бол үзэж байгаа шүү дээ. Тухайлах юм бол одоо энэ заалтууд яг ямар байдлаар зөрчиж байгаа юм. Одоо энэ дээр яг мэдээлэл дээр бол тодорхой үндэслүүдийг гаргаж тавьсан байна. Энэ үндслүүд дээр яг ямар тайлбар хийх юм тухайлх бол одоо энэ шийдвэрлэх хэрэгжийн төлөөх газрын гомдлыг авч хилцээд захиалагч энэ хуулийг зөрчсөн гэж үзвэл за захиалагчийн шийдвэрлэх хэсэгчлэн эсвэл бүхэлд нь хүчингү болгох өөрчлөх тухайн асуудал ямар хуулийн заалт одоо хэрэглэхийг заах за мөн одоо зөрчлийг арилгасан үндсэн дээр тендер шалгалтыг явуулахыг захиалагчаас шаардах зэрэг шийдвэр гаргана гэж ийм тайлбартай ийм хуулийн гаргалгаа ийм зүү залт ороод ирсэн байна. Тэгэхээр энэ нөгөө бараа үйлчлэхээ худалдаа авах тухай зохицуулалтыг одоо энэ хуулийг хэрхэн яаж ноцтой зөрчиж байгаа гэдгээр та нэг тайлбар хийж. Гэхдээ одоо би сайн хэллээ шүү дээ. Одоо бол тийм зөрчицсэн үйлдэл бол алга. Ирээдүйд зөрчлөөс урдсан сэргээдэл би дөнгөж сайн хэлсэн нөгөө нийтийн албанд болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урдсан сэргээлэх тухай хууль гэж байдаг. Тэр хуулиараа аливаа асуудал үүсвэл тэрэн дээрээс өөрөө тендер болон асуудлыг бид нэр ингээд төгсөлцүүлэхийг яриад байгаа. Төгсөлцүүл. Та одоо сая өөрөө уншлаа шүү дээ. Төрийн болон орон нутгийн өмчөнд бараа ажиллах та тэрэн дээр нь төгсөлцүүлэх тухай байгаа болохоос биш хэмжих тухай байхгүй. Тэгэхээр наад чинь 5 тухай компани жишээлбэл аливаа тендер орж тендерийн асуудал орж ирэхэд бол шудраг өсөлтөөний газар шууд төтөлцүүлэх хэрэгтэй болохоос биш тэрийг дэмжиж явуулаад байна гэсэн үг бас байхгүй гоц. Тэгэхээр аль нь дээр нь ашиг сонирхол үүсгэж байгаа юм бол бүр ингээд зогсох процессыг яриад байгаа болохоос биш тэрийг одоо хувийн ашиг сонирхлоор наа тендерийг одоо явуул энэ гэсэн үг үсэг байхгүй шүү дээ. Бүр эсрэг залт нь байгаа гоц. А хэрвээ тухайн одоо нийтлэл гэх юм уу мэдээ гэх юм уу бичсэн хүмүүс нь зөрчил үүсээд байна гэвэл тэр зөрчил үүссэнтэй холбоотой асуудлуудаа нэгдүгээр хууль хяналтын байгууллагад нь баримттай нотлоход хараа тавих хэрэгтэй. Хоёрдугаарт одоо би өөрөө туузын даргаар ажиллая гэд намайг чамайг тавиулахгүй гэдэг хахад би үгүй ээ би болно гэсээр угаад одоо туузын дарга өөрөө гүйж очиод 10 гишүүнийг лоббиж гад болцсон болчихсон процесс бол байхгүй шүү дээ. Тэгэхээр Батардна гэдэг хүнийг юм уу эсвэл шудраг устай хэрэглэгчийн төлөө газар гэдэг дээрээ фокусж байгаа уу гэдгийг нэгдүгээр аль алины шалгах салгах хэрэгтэй. А одооныхтэр бол шудраг устай хэрэглэгчийн төлөө газар гэдэг газар руу фокуслахаас илүүтэй энэ муу Батардна гэдэг рүү нь фокусч чад байгаа байхгүй юу? Тэгэхээр хувьд хэрэгцээ хүрээндч төр сэтгүүлчүү бол өөрөө дөрөвдөгч засаглал шудраг байх хэвээр. Асуудал гаргаж тавьж байгаа бол тэн дээр миний зургийг ч авшаа биш. Яагаад шудраг өсөлтөөний дараа Эрдэнэс тамгын туузын дараа байх ёстой мб гэдэг үгт арчиг байх ёстой шүү дээ. Нэгдүгээр, хоёрдугаар баг айгүй олвол миний зураг биш одоо тэр сайд мэд, ерхий сайд мэд одоо хэн бэ дээ. Тэр хүмүүсийн зураг авах ёстой биз дээ. Гэтэл наа чин бичиж байгаа зүйл нь хүртэл нэг хүн лөө фокуслаад аваад байгаа юм шиг харагдаад байгаа шүү. Тийм ч өрчлөлттэй холбоотой асуудлууд байгаа бол тэр асуудлуудаа ярих хэрэгтэй. Аль аль талдаа. А би бол ягаад ийм асуудлууд үүсэж байна гэдгийг бол ойлгож байна. А ягаад гэвэл төрийн өмчийн Альва компани ялангуяа хувьчаад компани бол арт өмнө өмчин дээр ажиллаж байгаа компани. Тэр Эрдэнэс таван толгой буюу газрын дорогоо баялаг бол арт өмнө өмч. Энэ өмчөөр хин нэгэн албан тушаалтан өөрийн эрх мэдэл давуу байдлаа ашиглан хувийн ашиг сонирхлыг гүйцэтгүүлэх байдлаар бол ажиллаж болохгүй. Тийм учраас төрийн өмчөд компаниудыг нээлттэй бай, сонгон шалгуулалтаар нээлттэй зарл, нөгөө талдаа бүхий л мэдээлэл олон нийтэд нээлттэй болгож ажил яагаад заавал нэг хүнд юм уу нэг компани чигээс нь тендер залаад байгаа. Наадха бойл танаар тий. Хоёрдугаар гол асуудал нь 1072 хувьцааны эзэмшигч нь 2.5 сая иргэн чинь өөрөөсөө байж байгаа шүү дээ. Тэр олон монголчуудын өмнөөс шийдвэр гаргаж байгаа энэ төрийн байгууллага өөрөө
бүх мэдээллийг нээлттэй, хоёрдугаарт аливаа асуудал дээр хувийн өнцгөр өрдөөсөө харьцаж ярилцаж болохгүй. Та нар энэ мэдээллийг нээ гэдэг вообще бүр явж байгаа тодорхой хэмжээний тендертэй холбоотой асуудлууд дээр хүртэл та нар наатахаа болоо гэдэг асуудлуудыг ярьж байгаа учраас л ийм зүйл гарч байгаа л гэж би хүмүүсийнхээ хувьд ойлгож байгаа. Энэ нэгэн хүний карманд орох гэж байгаа асуудлын зогсооч бол одоо тэр хүн чинь тэгээ мууд сайн ч бас нэг уурал нь үсттэй. Тэгээд тийм л асуудал болоод гэж хүмүүсийнхээ хувьд би харж байгаа шээ. Төлөвлөлийн өдөр төсөвлөлийн дарга гэдэг энэ албан тушаалтай асуудал байгаа бол уулуурхаа хүнд үйлдвэрийн яамандаа хандах хэрэгтэй. Тэр яам руугаа хандаад тэр Батэрдэн байна уу, Дондог байна уу, Дулмаа байна уу, энэ ердөөсөө хамаагүй багхгүй юу? Зарчим яригдаад шүү дээ. Өсөлтөөний байгууллагын дарга нь өөрөө энэний дарга байна гэдэг нь хүлэн зөвшөөрөхгүй байгаа бол хуулийн тодорхой зөрчлүүд байна гэж үзэж байгаа бол ир хэрэгжүүлэгч рүү л асуудлыг хандуулж ярих хэрэгтэй тийм. Хадвал хуугийн байр сурнаас ингэж харуулхад за Батэрдэн гэдэг хүн өөр хинч хин нэг юм байлаа гэж бодоход за өрсөлдөөний тухай байгууллагыг толгойж байгаа энэ дарга хүн дахиад нэг өөр төрийн өмчийн компани төлөөлөл удирдах зөвлөлийн даргын алдыг зэрэг хашчихан хэрэг яс зүйтэй үйлдэл. Магадгүй энэ дээр яг та нэг ир хэрэгжүүлэгч байгууллага ханд гэдэг зүйлийг ярьж байна шүү дээ. Хуугийнхаа үзэл бодлоор энэ хэр яс зүйт асуудал юм. Тэг үнэхээр төлөөлөл удирдах зөвлөлд орж ажиллах ёстой юм. Магадгүй та таныг цаанаас нь томилсон байлаа гэж бодоход тухайн тэр газарт нь дахиад ийм боловсон хүч байхгүй юм уу манай. Гэрн тий. Тэгээ наадхаа надаас биш тэр уулуурхаа хүнд үлдвэр юм. Хувийн хүч таны нэг үзэл бодлоор. Хувийн хүвд та ёс зүй асуугаад шүү дээ. Ёс зүй асуугаад би уулуурхаан компантай байжгаад тэр компаниас одоо төр төтгөлцөө Эрдэнэс тавталгаа компани төлөөлөл өгөх зүйлийн дараагаар томилогдоод явж байгаа бол ёс зүйн асуудлуудыг бол ярьж болчихъя. За тухайлхан бол би танаас нэг асуулт асууя. Урд нь хөгжлийн үндэсний хөгжлийн газрын дарга энэ Эрдэнэс тавталгаа компани туузын дараагаар ажиллаж байхад сэтгүүлч тэгвэл яагаад чимээгүй юм? Яагаад энэ дэр ёс зүй яриагүй? Яагаад энэ дэр нэг агентлагийн дарга хүртэл ийм юм болчиход байгаа гэдгийг гаргаж тавиагүй? Өнөөдөр хүртэл тухайн компанитай холбоотой мэдээллийг ил гаргая гэж явж байгаа хэдэн хүн байгаа юм. Тэ? Гол агуулга нь бол би энэ дээр л гэж харж байгаа. Тэрнээс биш би сайн хэлсэн шүү дээ. Хувийн эрх ашиг, нийтийн эрх ашиг гэдэг хоёр зүйл байгаа. Хувийн эрх ашиг дээр бол надад ямарваа нэг асуудал алхаа гэдэг шүү дээ. А нийтийн эрх ашиг гэдэг дээр бол уул уурхай хүнд үйлдвэр яам буюу эрх хэрэгжүүлэгч газраас нь өөрөө одоо бүх 10 хараад бус дөрвөн гишүүнийг тусдан гараас тавьж байгаа. Төрийн төлөөлөл 7 гишүүнийг байлгаж чагаад за энэ дотроос хинийг нь төлөөлөл өдөрх зөвлөлийн даргаар тавиул Эрдэнэс таван толгой гэдэг компанийг цаашдаа ашигтай амжилттай ард түмний төлөөллөлийг хэрэгжүүлээд төрийн эрхийг хэрэгжүүлэхдээ хин нь илүү үр дүнтэй ажиллах вэ гэдгийг харж агаад л томилсон гэж би ойлгож байгаа. А би бол хуучин уулуурхай чиглэлийн юм дээр одоо юу гэдэг Эрдэнэс таван толгой гэдэг компанийг огт мэдхгүй байж байгаад орж ирж байгаа зүйл бол биш. Эрдэнэс Монгол компани төлөөлөл өдөр зөвлөлийн даргаар ажиллаж байхад Эрдэнэс таван толгой компани бол манай охин компани байсан. Охин компани. Тухайн үед бол 580 орчим хүнтэй байсан. Гэтэл өнөөдөр 980 гаруй хүнтэй болчиход байна шүү дээ. Хоёрхан жилийн дотор 400 хүнээр нэмэгдээд гэтэл энэ чинь өөрөө Эрдэнэс таван толгой компани өөрөө машин техниктэй өөрөө уурхайхаа чиглэлийн зүйл хийгээд бас явж байгаа нь үгүй. Дандаа оператор компаниудыг ажилуулж байгаа шүү дээ. Тэгээ Эрдэнэс таван толгой компани өөрийн гэсэн тоног төхөөрөмжтэй үнэхээр дэлхийн хэмжээний томоохон ийм уул уурхайн компани байх ёстой бол эхний зарчим буюу өөрөө энэ компани чадвартай чадалтай санхүүгээр бэхжсэн ийм компани байх ёстой. Гэтэл нөгөө талдаа дөнгөж өөрөө бойжж бараг амжаагүй шахуу явчиж зүүн баян төмөр зам гэдээ баахан мөнгө гаргачихж байгаа гашин сухатын төмөр зам гэдээ баахан мөнгө яваад байдаг. Таван толгой цахилгаан станц гэдээ баахан мөнгө өгөөд байдаг. Дахиад яг адилхан таван толгой төлш нийгмийн хариуцлагын хүрээнд гээд ингээд баахан мөнгө зэрэг өгөөл яваад байгаа шүү. Тэгээд зээл авах болохоор Эрдэнэс таван толгой компани нь аваад байдаг. Тэр авсан мөнгөөрөө тухайн одоо охин компани гэх юм уу, хувьчаад компани гэх юм уу, санхүүжүүлэгч компани гэх юм уу, энэ компаниудаа санхүүжүүлээд байдаг. Гэтэл тэр компаниудаас нь тухайн авсан зээлийн хүүг авахгүй байгаа шүү. Энэ хүүг Эрдэнэс таван толгой компани өөрөө төлж байгаа шүү. Тэгээ энэ чинь шудраг юм уу жишээлбэл тий? А IPO гээд Эрдэнэс таван толгой майнинг гэдэг компани байгуулад IPO гаргах гэсэн. Тэр компаниг татан буулгацсан. IPO гарах шаардлага байхгүй байна гэдэг тэр компаниг татан буулгацсан. Гэтэл 2021 оны төсөв дээр IPO зөвлөг үйлчлэхээ гээд 11 тэрбум төгрөг ороод ирчихсэн. Тэгээ энэ чинь шудраг юм уу?
Тэгээ эдгээр дээр чинь л асуудлыг яриад эхлэнгүүт тэгээ дотоод аудитын албан гэж байсан мөртлөө аудитын албан дээр нь яг одоо мэрэгсэн хуульч, яг мэрэгсэн аудитор, гадна сургуульд гадна сургууль соёлын төгсөө шалттай өгсөн аудитор, уул уурхайн мэрэгжлийн хүмүүсийн бараг анх удаа шахуу дотоод аудитын албан даваад хян шалгалтыг таван толгой олон охин компаниуд руу оруулаад эхэлж байна шүү. Эн дээр чинь Иракц ирэлгүй яах вэ? Иракц ирнэ шүү дээ. Одоо тэгээд бидний хувьд бол устрж явж байгаа нэг тал та. Хэдийгээр өнөөдөр төрийн албан дээр ажиллаж байгаа боловч энэ хэмжээний ачааллыг даах, хариуцлагыг үүрэх, үгэнд нугарахгүй байх энэ зарчим дээр л одоо бид нар чинь ажиллаж амжирал явж байгаа шүү дээ. Тэгээд үнэ албан ёсны тайлбарыг өгөхөд бол нэг юм л байна. Тэгээд би бол 5 7 компани төлөөлөл удирдах зөвлөлийн дараагаар ажиллаж байгаа цаг хугацаандаа бол ямар ч байсан энэ компани дээр шударга ёсыг бол тогтоо. А одоо шударга бус байна гэж хэлж байгаа юм биш. Бид нар удирдлагын хүрээнд гүйцэтгэх удирдлага болон гүйцэтгэх засаглал, төлөөлөн удирдах гэдэг энэ засаглалуудаа бидэрт нэгдүгээр ялангуяа энэ төрийн өмчит компаниуд дээрх засаглалыг бидэрт маш сайн ялгаж салгаж харах хэрэгтэй, бүр ингээд зааглах хэрэгтэй байгаад байгаа байхгүй юу? Нэгдүгээр асуудал нь. Хоёрдугаар асуудал нь ард түмний өмч уу, газар дорох баялагыг ард түмэнд өөрсдөд нь нээлттэй байдлаар өгөх ёстой гэж байгаа шүү дээ. Яагаад бүгд нарт хятад ард улс руу 30 мянган хонь гаргахад Эрдэнэс 5 толгой компани 1 сая доллар хандиулах хэвээр энэ жишээлбэл 2.89 тэрбум төгрөг. Бараг 3 их найд. 3 их 3 тэрбум төгрөг шүү дээ. Яагаад хандиулах хэвээр? Эрдэнэс 5 толгой компани уул уурхайн компани болохоос биш. Хөдөө аж ахуйн компани биш шүү дээ. Мал тэжээдэг компани биш шүү дээ. Тэгээ үндсэн компани маань томорч амжаагүй, үндсэн компани маань бэхжиж амжаагүй байхад одоо дөнгөж хөлд ороод үргэлжлүүлээд гүөх гээд ингээд явж байхад нь араас нь цохиж унгаад байвал тэр хүүхч яаж хөлд орох юм бэ? Тэр хүүхдээ өсгөөд боожуулаад сургуульд нь ороод оруулаад бичиг үсгтэй болгочих юм шиг. Тэгэхээр төлөөлөл удирдах зүйл дээр барьж байгаа одоо бидний гол зарчим бол эхний ээлжинд Эрдэнэс 5 толгой компани бол өөрөө одоо суурийн хувьд бол маш бат бөх суурьтай болох хэвээр. Тийм учраас энэ 2021 онд ямар ч байсан бидний байгаа цаг хугацаа ямар ч байсан би хэрвээ төлөөлөл өдөрч зөвлөлийн дараагаараа байх юм бол Эрдэнэс 5 толгой компаниг дэлхийн жишгт үрсэн үнэхээр ийм уул уурхайн дэлхийн хэмжээний компани байлгах дээр би анхаарч ажиллана. Бас энэ ажилтан маань бүгд явж байгаа асуудал шиг байна. Аа цаг хугацааны хувьд ер нь та одоо мэдээж хэрэг шударга өрсөлдөөн бол маш их цаг нар бас та ажиллаж байгаа тийм маш их хэл чалгалт яг энэ ковид үед бол маш их хэл чалгалт хийж байгаа. Дээрээс нь эдийн засгийн хүнд байгаа үед ингээд Эрдэнэс 5 толгой төр бас ингээд эдийн засгийг эрчимжүүлэх асуудлаар бас л ингээд цаг хугацааны хувьд хэцүү байх шиг байна. Одоо энэ цаг хугацааг хэрхэн яаж хоёр альбан тушаалыг зэрэг хашиж болж байна? Би одоо өглөө 6 цаг сэрдэг. Орой бараг 11 цаг 12 цаг гэж унтдаг. Тэгээд одоо чадна гэж хэлээл төлөөлөл өдөрч зөвлөлийн дарга дээр таныг тавилаа гэхэд нь төлөөлөл өдөрч зөвлөлийн гишүүдэд санал гаргахад би заа гэж хүлээн зөвшөөрөл авч байгаа шүү. Би сайн хэлсэн. Зарчмын асуудал. Нэгдүгээр чадна гэд авсан бол тухайн байж байгаа цаг хугацаанд тултал ажиллах хэвээр. Чаддуур чадах одоо юу вэ гэдэг бүх боломжоо мэдлэг боловсруулаад ажиллаад ажиллах хэвээр. Нэгдүгээр зарчим. Хоёрдугаар зарчим нь миний нэг хэлээд байгаа зүйл байна шүү. Төрийн албан хаагч аливаа албан тушаалыг хавсран гүйцэтгэснээр яагаад хоёр цалин авахгүй? Үндсэн байгууллагаас авдаг цалингаа л ав. Үлдсэн цалин мөнгөтэй холбоотой асуудлуудыг бид нэр гаргаж тавина. Гаргаж тавина. А энэ гаргаж тавьж байгаа процесс дээр одоо миний хувьд бол хувийнхаа хувьд бол бүгдийн хүчрхийллийн эсрэг буюу нөгөө эд хөдөө оронд бол хандлуулаад явж байгаа шүү. Эд хөдөө оронгоос энийг аль болох ч гэсэн завлаад за батлалтан дараа хозынхаа гишүүний цалингаа бол хандлууллаа гэдэг ингэ явж байгаа. Манайхан нэг зүйлийг яриад байгаа. Туузын дараг болчоор одоо нэг юм том эрх мэдэлтэй өндөр цалинтай гэж хараадаг шүү. Туузын дараг гэдэг бол туузын гишүүнийхээ цалинг л авдаг. Өөр ямар нэг нэмэлт зүйл бол байхгүй. Хоёрдугаар туузын дараг туузын гишүүд ямарваа нэгэн санхүүгийн бичиг баримтан дээр гараа өсөж зурдаггүй. А төлөөлөн удирдах зөвлөл бол хамтын зарчмаараа шийдвэрээ гаргаад төлөөлөн удирдах зөвлөлийнхөө тогтоолыг гаргаад гүйцэтгэх удирдлага бусад охин болон хувьцаат болон санхүүжүүлэгч компаниудад шаардлагатай гэвэл тодорхой хэмжээний удирдамжийг өгөөд ажилладаг ийм л компани шүү дээ. Одоо дахиад нэг зүйлийг тодруулж хэлэхэд Зүүн Баянгийн төмөр зам, Гашуун Сухатын төмөр зам, 5 толгой төш, 5 толгой цахилгаан станц. Эдгээр чинь өөрсдөө бүгдээрээ туцтай төлөөлөл өдөр зөвлөлттэй. Тэгээд бид нар эдгээр 5 толгойн төлөөлөл өдөр зөвлөлөс
Энэ бусад компаниудын төлөөлөл өдрөд зөвлөл юм уу гүйцэтгэх удирдлагыг удирдах гэдэг юм ердөөсөө байхгүй нь хууль эрх зүйн боломжоороо ч хэцүү шүү дээ энэ ч өөрөө. Дандаа хамтарсан. Жишээлбэл Зүүн Баян Төмөр Зам компанийн хувьд бол Эрдэнэс Тавтолгой компани 66% эзэмшиж байгаа. Монголын Төмөр Зам компани 34% эзэмшиж байгаа. Харин хаалттай тэндээ бас хараад бус гişүүдтэй таван толгой цахилгаан станцын хувьд бол Эрдэнэс Тавтолгой компани 30% эзэмшиж байгаа. Эрчим хүчний яам өөрөө 70% эзэмшээ явж байгаа. Мөн адилхан тууцтай тэндээ хараад бус гişүүдтэй хөндлөнгийн хаалттай ийм байгууллагууч. Таван толгой түлш компанийн хувьд бол бид нар зөвхөн санхүүжилт хийж байгаа. Эрчим хүчний яам, төрийн боломж бодлого зохицуулалтын газар, уул уурхайн яамны 3 газрын харьяанд байдаг юм газар. Төлөөлөл төрч зөвлөл дотор нь манахаас хүн суудагчгүй. Ийм л процесс. Тэгэхээр бид нар энэ дээр яаж нөлөөлөл орно гэд яриад байгааг нь миний хувьд бол ойлгохгүй. За баярлалаа. Гуйлаад өөр байдлаар одоо иргэдэд мэдээлэл өгөөд байгаа дээр бол одоо нэг нэг үйлдэл жоохон харамсчий. А энэ бол захиалгатай мэдээ учраас мэдээлүүдэд тавьчихын гэж харж байгаа. Тиймээс биш дөрөв засгал болсон сэтгүүлцүү бол арайч бас нэг юм зүйл бичихгүй байлгүй дээ гэж харж байгаа. Таас яг энэ тал дээр тайлбар хийх гэж байна. За баярлалаа танд. За баярлалаа. За үзэгчтэй бүхэнд парламентын мэдээллийг шууд амжилт үзүүллээ. За яг одоо шудраг өрсөлдөө хэрэгжүүлэх төлөх газрын дарга мөн Эрдэнэс Тавтолгой компани төлөөлөл удирдах зөвлөлийн дарга Батэрдэнтэй ярилцаж мэдээлэл хүрлээ. Анхаарлаа хандуулсан баярлалаа.